хоглохон хүүхдэд бие биетэйгэн харьцаж санаа бодлоо илэрхийлэх, сэтгэх, хэл яриа хөгжүүлэх чухал хэрэгсэл юм. Би том болоод онгоцны нисгэгч болно. Би том болоод эмч болно. Би том болоод мужаан болох, мужаан ухаантай байх хэрэгтэй гэж аав ээж минь хэлдэг. Хүүхдийн төлөө хийх хөрөнгө оруулалтыг бага наснд нь зориулаарай. Цаг гаргаж хүүхдийн хөгжүүлэх. Боловсрол шинжилгээний яам, Азийн хөгжлийн банк.